За сайн байцгаана уу. За энэ удаагийн хичээлээр бид Google Cluster хэрхэн ажиллах талаар үзэх болно. За энэ сургалтанд зориулад нэг хуурамч мэйлэгч нэр үзсэн байгаа. За тэгэхээр одоо энд бол надад 2 мэйл ирсэн байна. За нэг нь Google Class-аас одоо багш намайг үрсэн байна гэсэн үг. За тэгэхээр одоо Google Class-аар бол одоо урилга маань надад ирсэн байна. Dear student маань гэд. За тэгэхээр би join гэдэг дээр дараад энэ ингээд нэвтэрч орно. За одоо ингээд бол надад одоо Google Class руу нэвтрэхний мессеж ирж байна. За им student. За ингээд үргэлжлэсний дараа бол одоо багшийн одоо юм дээр би гараад ирж байгаа. Одоо хүүхдүүдийн одоо ажил дээр. За энэ цонх бол одоо харагдаж байгаа жижиг цонх нь болохоор яг багшид Google Class хэрхэн харагддгоо гэдэг цонх. А цаатлын том нь болохоор сурагчид буюу та бүхэнд хэрхэн харагдах вэ гэсэн тэр цонх байгаа. За энэ цонхлоо орох юм бол одоо үндсэн 3 хэсэг байна. Стрим дээр нь бол яг багшийн хамгийн сүүлд одоо ангида бичсэн юмнууд одоо гарч ирж байна. За хүүхдүүдэд өрсөн байна. Хоёрт нь болохоор үнэлгээ оруулсан байна. За тэгэхээр одоо энэ бол одоо ингээд стрим буюу одоо бидний их хэсэг одоо манай ангийнхны бичсэн нийт одоо урсгал мессежүүд байгаа. Бүгдэд одоо харагдах зүйлс. А дараа нь болохоор класс ворк руу орох юм бол одоо багшийн яг хий гэж одоо тавьсан ангийн ажлууд байгаа. За тэгэхээр багшийн үсгсэн топкууд энд харагдана. Одоогийн байдлаар бол нэг л топк үсгсэн байна. За тэгэд нэг үнэлгээтэй байна. За энэ үнэлгээг бол би одоо энд харагдаж байгаа хугацаа бол 2 сарын 6-ны одоо юунаас өмнө 2 сарын 6-нд дуусахаас өмнө одоо дуусах ёстой зүйл байна. Энд дээр ороод за энэ бол хамгийн анхны үнэлгээ ба нийт 10 оны даалгавар юм өөрийн гэсэн үнэлгээгээ. За одоо ийм юм тайлбартай юм байгаа. Энэ бол зүгээр одоо хурамч мэдээлэл оруулсан. За тэгэхээр view assignment гэдэг орохоор за энэний одоо ингээд илүү том юм одоо дэлгэрэнгүйгээр гараад ирнэ. За add on create files for your classwork гэж байна. За энэ хэсэг бол маш чухал. За энэ хэсэгт одоо багш чинь одоо чинь өөрийн хийсэн зүйлээ submit хийгээрэй ч юм уу иймэрхүү босож илгээх зүйл байх юм бол тэрийг нь энэ дээр дарж үсгэн. За бид одоо юу үсгэх ёстой юм бэ гэдэг нь одоо эндээс сонгоно гэсэн үг. Хэрэв би ямар нэгэн эссе бичих ёстой бол энэ дээр дарж одоо Google Doc-ыг сонгоод эсэгээ бичнэ. Танилцуулга бүлтэх хэрэгтэй бол энэ дээр, Google Sheet дээр бол энэ дээр зураг зурх хэрэгтэй бол энэ дээр. Эсвэл Google Drive дээр хийсэн файлаа буцаагаад багш руу болох хэрэгтэй бол энэ дээр гэдэг ч юм уу, тэ. А компьютероос файл апплод хийх бол энэ файл гэсэн зүйл. А мөн ямар нэгэн вебсайтын холбоос юм уу мэдээлэл солилцох зорилготой хүмүүс үүнийг сонгоно гэсэн үг. За тэгэхээр одоо би энэ багшд буцаагаад за нэг файл явуулъя. За файлаа болохоор би компьютероос явуулах хэрэгтэй гэж үтээ. За нэг жижиг ном байна уу. За энэ номыг явуулч. За энийг апплоад. За одоо ингэж миний хийсэн зүйл одоо дээшгээ одоо апплоад хийгдэж байна. За дараагийнх нь болохоор одоо энэ чи та юмаа хийж дууснаахаа дараа So when you are ready to submit all your files for this assessment, remember to hand it in. Гэдэг одоо багштай одоо илгэх хэсэг бол энэ байна. За энэ дээр магадгүй дахиад одоо өөр хэдийн нэмэх хэрэгтэй бол эндээсээ дахиад сонгоод бичиж болно. За одоо хэрвээ одоо чинь Google Doc дээр би юм бичих хэрэгтэй гэж бодъё л доо. За тэгвэл Google Doc сонгоод за миний Google Doc-ыг үүсгэж байна. За студент нэг Gmail тэ. За миний эссе гэдэгтэй. Энэ бол миний эссе гэдэг. За энд эссегээ бичээд явуулах ёстой гэж бодъё. За тэгэхээр ингээд Google Doc бол автомат хатгалагдчихсан болохоор ингээд хаач. За ингэх юм бол одоо энд юу гараад ирчихнэ. Миний Google Doc болон одоо ном 2 байна. За энийг би hand in гэж дараад за 2 attachment-ыг би багштай явуулна. За тэгэд энэ хоёрыг хоёуланг нь одоо надад харуулж байна. Хоёр attachment-ыг та submit хийх гэж байна. За тэгэхээр энэ хоёрыг явууллаа. За энэ handler нь болохоор багшд яг одоо харагдахаар илгээгдэж байгаа хэсэг байгаа. За энэ handler нь буюу багштай илгээхгүй бол багш нь одоо Google Cluster болон өөрт чинь үнэлгээ тавьж чадахгүй. За ингэж хийсний дараа энэ одоо энэ жижиг бол багшийн цонх. Багшийн цонх төр одоо юу харагдаж байна?
нэг жоохон ингэч. За, энэ төрнөд энэ өмнө л одоо энэ дээр нэг энэ тоо энд 0-ын тоо байсан бол төрнөд энэ буюу яг нь өөрт нь ажиллаа дуусгаад оноо авахаар илгээсэн файл одоо нэг хүүхднийг болчлоо гэсэн үг. Тэгээ бусд илгээгүй хүүхдүүдийн тоо бол энд харагдана. Энэ яг нэг хүүхдтэй болохоор одоо ингэж харагдчихна. За, үүний дараа бол багш одоо attachment-ыг нээж үзнэ. За, attachment-ыг нээгээд үзвэл за одоо нэг явуулсан файл нь энэ байна. Харин нөгөөгийнх нь болохоор студент нэгийн эсэ байна. За одоо эсэг нь ингээд нээж үзээд багш бол шууд ингээд унших боломжтой. За зарим багш нар бол шууд одоо тэмдэгт дээр бичсэн тэмдэглэлээ одоо зургийг наваад явуулчих юм тий. Имэрхүү тохиолдолд байгаа. За эндээс одоо багш үзээд за хоёр attachment-ийн хоёулангийн одоо ингэж үзснийхаа дараа за дараа нь энд үнэлгээгээ тавина. За жишээ нь хоёулангийн хийсэн гэж үзье. За тэгтээ эсэг юм уу утсан болохоор ингээд тал оноогоо авлаа. За ингэж return хийх юм бол хүүхдөл ингээд оноогоо нь ирдэг болохоор заавал тэр hand-ийг хийх ёстой. За одоо буцаад би өөрийнхөө одоо англи руу орох юм бол за ингээд иш орох бол одоо юу вэ? Төдөө гэдэг нь болохоор хийх ёстой зүйл одоо энд миний хийсэн зүйлүүд дээр болохоор нэгдүгээр үнэлгээнд дээр би 100-аас 50 он авсан ингэж харагдаж байна. За дараа нь буцаад би Gmail рүү орох юм бол энд өмнө 2 мэйл байсан бол одоо 3 4 мэйл болсон байна. За надад тээр ингээд үнэлгээ хийсэн талаар мөн надад миний хичээлийг марк хийсэн буюу одоо дүн тавьсан талаар одоо мэйл ирсэн байна. За 2 дахь мэйлээ нэгэд үзэх юм бол надад одоо энэ чи ивентийн урилга одоо ирсэн байна. За энэ ивентийн урилга нь болохоор юу гэсэн үг гэхээр багш нар лайв хичээлээ Google Meet ашиглаж явуулж байгаа. За тэгэхээр одоо энэ бол Google Meet руу орох холбоос байна. За энэ дээр байгаа холбоосн дээр дарах юм бол за би ингээд Google Meet руу орж байна. За Google Meet рүү компьютероос орох юм бол одоо микрофон юм чинь ингээд ашиглана гэдгийг асууж байгаа. За энэ дээр дараад за join meeting гэж орно. За meeting лөө орсныхоо дараа бол шууд өөрийнхөө камер болон микрофоныг түр унтраах хэрэгтэй. Ягаад гэхээр багшны хичээлээ орж байгаа болохоор багшийнх нь микрофон болон дүрсийг л харах шаардлагатай. Хүүхдүүд бол унтраана. Хэрвээ багшны хэрвээ камера асаа эсвэл микрофон асаагаад хариулаа гэсэн тохиолдолд бол нээж болно. За тэгээд энд бол percent now гэдэг нь бол багшийн буюу багш өөрийнхөө дэлгэцийг харуулахад хэрэгжилж байгаа зүйл болохоор энийг бас мөн давхар дарж болохгүй. За одоо хичээл дээр болохоор хин хэн байгаа вэ гэдгийг энэ дээр байгаа товч нараа people гэдэг ингээд харж болно. Одоогийн байдлаар бол энд нэг л хүн байна. Хэрвээ багш ахын бол багштайгаа ингээд харагдана. Одоо бүх одоо юмнууд харагдана. Холбогдсон device-уд харагдана. Нэг хүн олон device-аас орох юм бол олон зүйл харагдана гэсэн үг. За дараагийнх нь болохоор чатлах хэсэг байгаа. Хэрвээ ойлгомжгүй зүйл ч юм уу асуух зүйл байх юм бол энд чатлаад бүгд би бинтгээ холбогдох боломжтой. За тэгээд за ер нь Google Meet-ийг ашиглахад бол юм байна. За тэгэхээр Google Meet-ийг одоо багш нар хэрвээ өөрөх юм бол та нар дээр бүгдэн дээр нэгж юу гарч ирнэ. Холбоос нь гарч ирнэ. Мөн зарим тохиолдолд болохоор Google Class руугаа орох юм бол тэнд мэдээлэл нь тавьсан байх тохиолдолд байна. Жишээ нь стрим дээр ийшээ ороороч гэдэг юм уу. Тим зүйлийг бол одоо бичсэн байж болно. За би өөр сурагчдад пост үсгэж болохоос гадна багш нарч бас пост үсгэж болно. За одоо иш орох юм бол одоо жишээ нь багш одоо энэ дээр мөн линкээ тавьсан байж болно. За ингэж ороорой гэдэг одоо линкээ наваад орох аа эсвэл энэг бичээд орхицсан байх юм бол бид нар Google Meet руу ороод Meet зэг google.com гэж ороод за join start or join meeting гэдэг дээр дараад сайны кодыг хуулж тавиад шууд орох боломжтой. За ингээд одоо мөн meet-тэй одоо нэвтэрч орох боломжтой байгаа. За дараагийнх нь болохоор
Google Class руугаа ороод view your work гэдэг өөрийнхөө хийсэн бүх зүйлүүдийнхээ юг харах боломжтой. Бүх үнэлгээнүүдийг за assigned тэгээ өөрөө ч одоо үнэлэгдэх ёстой бүх даалгаврууд за одоо үнэлэгдээд одоо дүн нэрсэн даалгаврууд болон хийж амжаагүй хийж чадаагүй даалгаврууд. За энэ дэр хэрвээ одоо багш нь одоо дахиад нэг даалгавар нэмсэн гэж үзье. За за ингээд багшийн цонхыг оруулаад ирээ. За багш одоо дахиад нэг даалгавар үнэлгээ нэмсэн. За тэгвэл одоо над дээр ямар харагдахыг харъя. За энийг refresh хийх юм бол за assigned даалгавар дээр нь за үнэлгээ 2 гэдэг одоо энийг бол би одоо үнэлэгдэх ёстой. Гэхдээ би юмаа хийж явуулаагүй. Одоо хэндийг нээгээгүй. Тэгээд одоо хараахан одоо хугацаа дууссан даалгавар бол байхгүй. Ягаад гэхээр энийг би 2 сарын 12-ний 24 цагаас өмнө явуулах ёстой. За эндээс энэ лүү ороод одоо юу харах боломжтой байна. Өөртөөхөө юу хийхээ class work руу ороод view your work гэдэг харах боломжтой. За сэдвийн хувьд бол багш нэмж сэдв үүсгэх болохоор ингэж харагдана. За компьютер бол ингэж ажиллана. За энэ удаагийн бичлэгийг үзсэнд баярлалаа.